Аа, зүгээр би яриаг нь сонсож байгаа. Тэр нэг sus. Гоё юм яриад байна. Тэрнээс болж нөө аль бодлого явуулах, алийг чинь шокинг болж яах вэ? Тэгээ алинаас нь тэгээ банк алидаас унцаа авах үедээ шийдэж явдаг байхгүй. Тэр гурван гэж. Гурван хүн чи ямар үндэстэн гэдэг? Америк, Англи, одоо Америкт байдаг. Би Америк. Рокфеллер байна. Фордын байна. Гурван еврей байдаг байхгүй. Дөрвөн таван еврей гарч байдаг. Дэлхийн Ерөөсөө таван еврей. дөрөв тавхан байгаа. Дэлхийн шилдэг Тэр еврей дээр үед энд ухаантай байна гэдээ устгах гээд дийлээгүй тий. Үгүй. Гитлер бол Гитлерийн зөв бодож байгаа. Яагаад Тэд нар нөгөө үе залгуулсан бүр хэдэн үеэр явсан юм. үе явсан. Бүр 17 8 зуунаас эхлээ явсан тэр банк гэдэг чинь хөгжүүлсэн мөнгө хөгжүүлсэн чинь хөгжүүлсэн хүмүүс байхгүй. Рокфеллер гэж аимшигтай Аймар хүмүүс шүү дээ. Гэхдээ тэд нар чинь юу үнэхээр хөгжихээс өөр үндэслэл бүх юм яг системтэй бүр багаас нь зөв хөгжүүлдэг. Тэр чи яг тэр систем чи одоо би бас ингэж шээ. Манай Пирамид гэж чинь хэлээд байгаа байхгүй. Энэ доод тал нь шүү дээ. Хамгийн доод тал нь юм байхгүй. Нөө хэрэглэгч байхгүй. Зээлэгч, хэрэглэгч. Тэгээ дунд шат нь юу байх вэ? Нөө улс гүрнүүдийн нөө толгой томчууд. Тэгээ ингээд дунд шат хамгийн дээр нь өөсөө байгаа байхгүй. Хамгийн дээр нь орой дээр нь байдаг байхгүй. Тэнд чинь явдаг. Пирамидын үндэс чинь энэ байхгүй. Ямар ч зах зээл эдийн засгийн яасан пирамид байдаг. Минут сая доллараар зөнөөлөө гэж. Пирамид ярьж боловсрол дээр пирамид ярих. Аль аль бүх юм дээр пирамид. Пирамид тий. Ерөөсөө Одоо пирамидын манай тийм болчиход байгаа байхгүй юу? Тийм учраас тэмцэж чадахгүй байгаа байхгүй юу? Яах юм тий чи тэмцэх манайх ч одоо шоконд орчоод байгаа байхгүй юу? Шокноос гарах болоогүй. Шокноос гарахгүй шүү дээ. Шокноос гарах юм бол хөгжинэ. Шокноос гарах юм бол Монгол дийлэхгүй болно заяа. Үгүй харин тэр харин гарахгүй гэх тэр цаана улсууд мөнгөөр бариад нэг Айл тэгээд авах. Сайн уу пирамид ярьсан шүү дээ. Яа ухсан чинь ийм урт урт юм байгаад байсан гэсэн энэ юу байсан бэ? Эний чинь ингээ ухсан чинь тэр тэгээ чимээг ухсан тий. Аймар урт урт баганууд гарч ирсэн шүү дээ. Пирамидын доод талаас. Аль пирамид.